Аймгийн засаг даргаа Мөнх Баатар. Аймгийн засаг даргын орлогч Сурма. Аймгийн засаг даргын орлогч Бум Буян. Аймгийн засаг даргын тамгын газрын даргаа Одхон Бат. Аймгийн засаг даргын тамгын газрын хөгжлийн бодлого төлөвлөлт өрнгө оруулалтын хэлтсийн даргаа Саран Эрдэнэ. Аймгийн барилга захиалагч Орон Сууц корпорацийн захирал Бат Төгөөс. Зумд Цүмбийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Мөнх Бадарлаа. Зумд Цүмбийн засаг дарга Саран Гэрэл. Андын зам компаний захирал Эрдэн Дэргүйтэй эрхэм хүндтэй зочид Морилн Саатажээ. Ингээд авто цомын шав тавих ёслолын үйл ажиллагааг албан ёсоор нэжлүүлж өгнө хэмээн та бүхнийг өмнө аймгийн засаг даргаа Мөнх Баатар таныг микрофоны өмнө хүндэтгэн хөрн залъя. Эрхэм үндэд иргэдээ, эрхэм үндэд замчдаа, эрхэм үндэд зочид төлөөлөгчдөө. Та бүхэнд энэ өдрийн мэнд түргэн мэндчилъя. Сайхан аваржиж байна уу? Төвийн бүсийн тулгуур төв болсон манай аймгийн бүтээн байгуулалтын хөрөнгө оруулалт жилээс жилд нэмэгдэж, тулгумдж буй асуудлууд тодорхой хэмжээгээр шийдвэрлэгдэж байна. 2016-2021 онуудад аймгийн хэмжээнд 345.6 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт хийгдэж, 75 барилга объект шинээр баригдаж, 121 барилгад их засвар хийгдсэн байна. Үүнээс авто сумын салбарт 85.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар Мөнгөнморт сумын 60 км, Алтан Булаг сумын 13.7 км, Эрдэн Сант сумын 3.2 км автозамууд баригдаж, 3 сум шинээр хатуу хүчилттэй автозамаар холбогдож, аймгийн хэмжээнд 13 сум буюу нийт сумдын 50% нь улсын чанартай автозамтай хатуу хүчилттэй автозамаар холбогдлоо. Мөн Маншир чиглэлийн 7.4 км, Баян Хошуу, Инхтайван, Лансвагийн чиглэлд 6.6 км, хотын төвийн гудамж замыг сайжруулах ажлын хүрээнд 8 гудамж замыг шинээр төлөвлөн барьж, хотхнуудын гадна зам талбайн догчлолтуудын ажлыг хийж гүйцэтгэж байна. Эдгээр бүтээн байгуулалтын үр дүнд орон нутгийн чанартай автозамын сүлжээ 101.8 км-ээр нэмэгдэн тээвэрчид, зорчигчид тав тухтай хурдан шуурхай зорчих, иргэд эрүүл тохилог орчинд ажиллаж амьдрах нөхцөл бүрдэж байгааг онцлон хэлмээр байна. Улсын хэмжээнд хэрэгжиж буй нутгийн зам төслийн хүрээнд аймгийнхаа зарим сумдыг улсын чанартай автозамтай хатуу хүчилттэй автозамаар холбох зорилтуудыг тусгаж хэрэгжилтийг нь хангах ажиллаж байна. Нутгийн зам төслийн хүрээнд 2022 онд Баян Анга, Октал Зайдам, Цээл, Заамур сумын чиглэлийн 122.2 км, Аргаланд сумын чиглэлд 8.5 км, Борнуур сумын Дуган хадны амралт чиглэлийн 8.5 км автозам, Алтан Булаг сумын Туулгол дээрх Салааны гүрүүдийн барилгын ажлыг тус тус эхлүүлэхээр хөрөнгө оруулалт шийдвэрлэгдээд байна. Аймгийнхаа бүтээн байгуулалтын ажлын хөрөнгө оруулалтыг шийдвэрлэхэд онцгой анхаарал хандуулж, шуурхай шийдвэрлэхэд дэмжлэг үзүүлэн ажиллаж байгаа улсын их хурлын гишүүдтэй талархал илэрхийлье. Манай аймаг бүс нутагт олон улсын онгоцны буудал, Дагуул хот, Шин Зуумод, Майдар зэрэг шин хотууд, эдийн засгийн чөлөөт бүс, Богдхан төмөр зам зэрэг томоохон бүтээн байгуулалт хэрэгжихээр болж нэгдсэн төлөвлөлтийн ажлууд хийгдэж байна. Өнөөдөр шав тавьж буй энэ зам нь олон улсын нисэх буудлаар дамжин ирэх гадаа дотоодын жуулчдын урсгалыг энэ бүс нутагт татсан шинээр байгуулагдах Шин Зуумод, Зуумод хотыг холбосон хөгжлийн зам гэж харж байгаа бөгөөд нисэх буудлаас аймгийн төв, аймгийн төвөөс Манчир жуулчны бааз хүртлэх, жуулчдыг татах, аялал жуулчлалыг хөгжүүлэх бүхий л болцоог бүрдүүлэх зорилго бүхий тодорхой төлөвлөгөөний дагуу
ээлж дараатай хийгдэж байгаа хөрөнгө оруулалт юм а. Тус автсам нь хөдөлгөөний 2 зурвастай 13 метрийн өргөн 70 7 метрийн өргөн зорчих хэсэг явган хүний зам, дугуйн зам, ногоон байгууламж, гэрэлтүүлэг бүхий бүрэн тоноглол тогтчлолтой баригдахаар төлөвлөгдсөн. Энэхүү зам ашиглалтанд орсноор нийтийн тээврийн үйлчилгээний асуудал тодорхой хэмжээнд шийдэгдэж Улаанбаатар хөшгийн хөндийн шин нисэх буудал чиглэлд явж буй Улаанбаатар хотын нийтийн зорчих тээврийн үйлчилгээгээр нисэх онгоцны буудлаас нийслэл хот руу зорчих боломж төгслийг бүрдүүлэх юм а. Зум утсам энэ давуу талаа ашиглан нисэх чиглэлийн автобусны болон таксиний маршрут нээж иргэддээ үйлчлэх боломжтой боллоо. Аймаг орон нутгийн хөгжлийг хангах бүтээн байгуулалтын гүйцэтгчээр шалгарсан Анандын зам компани удирдлагууд, ажилтан албан хаагчид, замчид та бүхэндээ аймгийнхаа нийт иргэдийн өмнөөс болон хувьсаа чин сэтгэлийн талархал илэрхийлье. Энэхүү эхлэлийг нь тавьсан бүтээн байгуулалтуудаа улам цогцлон хөгжүүлж, төв сайхан нутгаа хөгжлийн шин төв болгох эрхэм зорилгоо иргэд олон төмтэйгээ хамтран хэрэгжүүлэх болно. Төв сайхан нутгийн иргэд маань амжилт бүтээл, эрч хүчээр дүүрэн байхын өлзий дэмрэлтэй ерөөл өргөн дэвшүүлье. Алтан шар замын хишиг буян ашид мөнхөд эвээх болтугай. Баярлалаа та бүхэнд. Баярлалаа. Зум модон хөшгийн хөндийн нисэх буудлын чиглэлийн автозамын шавд тавих ёслолын ажиллагаа инхүү ёслол төгөлдөр нээж эхэлж байгааг та бүхэнд дуулгахад таатай байна. Халуун алга дашилтаар баяр хүргэе. Ингээд та бүхнийхэн өмнө Монгол Ардын Уртын Дуу Эрдэнэ сайхан Монгол Дурхтын театрын Уртын Дуучин Батбэлэг Морин Хуурч Инх 50 нарыгаан хүндэтгэн өрн залээ. Oh, yeah.
Та бүхнийхээ өмнө Монгол улсын их хурлын гишүүн Батчаргал таныг баяр хүргэж үг хэлнэ үү хэмээн хүндэтгэлийн гэсэд хүндэтгэн хөрн залъя. За төв сайхан нутгийнхаа ахам дүүс, за замчад та бүхдийнхээ энэ сайхан өдрийн ямар амгалан айлтхан мэдчилъя. Дэлхийн нийтээрээ биднээс тийм амаргүй цаг хугацаа сорилтуудыг даван туулж байна. Гэхдээ Монголын төр энэ улс орныхоо хөгжлийг хангах, за тэр тусмаа энэ хөдөө орон нутгийн хөгжлийг хангах, бүс нутгуудын хөгжлийг хангах тал дээр онцгойлон анхаарал хандуулж, төрийн бодлого, хөрөнгө санхүүгийн дэмжлэгүүдийг бас яаран татруулчихгүй байх арга хэмжээнүүдийг бид авч ажиллаж байгаа. За төв сайхан нутаг бол яа харахгүй бас нэг хөгжлийн шин эхлэл дээр иржихэд байгаа ийм бүс нутаг. Тэр тусмаа манай 100 мод сум бол нэлээд томоохон шин хотууд, за эдийн засаг нийгэмд нэлээд том дэм үзүүлэх дид үтсийн зангилаа түүнийг дагсан шин шин бүтээн байгуулалтуудыг өөр дээрээ татсан одоо ийм бүс нутаг болж хувирч байна. Энэ баруун урд хөшгийн хөндийн олон улсын нисэх буудлыг төшиглэж шин төмөр замын асуудал, за эдийн засгийн чөлөө төсвийн тухай асуудал, үйлдвэр технологийн паркийн тухай асуудал, энэ дэд үтсүүдэд дагсан тээвэр логистик терминалуудын тухай асуудал гээд олон зүйлүүд шинээр хийгдэхээр төлөвлөлт, за зураг төслийн ажлууд эд хийгдэж байна. Тэгээд энэ баруун урд шин бий болох том хот, тэр их эдийн засгийн том эргэлт рүү чиглэсэн одоо зам бол яа харахгүй энэ шин нисэх буудал 100 модыг холбосон 8.4 км хатуу хүчилттэй автсан байгаа юм. Энэ замын зураг төсвийг биднээс 2017 онд анх санаачилж хийлгэж, за хөрөнгө мөнгөн хөөцөлдөж явж байгаа ингээ үндсэндээ ажил маань одоо эхэлж байна. Тэгээ энэ зам энэ Төв аймгийн Төв 100 мод хотын үйлдвэр, аж ахуй, үйлчилгээ, бизнес, соёлын бүхий л байгууллагууд тийн одоо үйл ажиллагааг итгэвчүүлсэн ийм зам байна гэж би бол хараад байдаг. Энэ дээд ихэнд биднээс Манчрийн түүхэн дурсгалт газраа төшгөлсөн аялал жуулчлалын том одоо цогцлбор байгуулах тухай асуудал. За жуулчдыг бас татах нэг томоохон боломж бол энэ археолог, палеонтолог, угсаатны зүйн чиглэлээр бий болсон олдвруудыг дэлгэн үзүүлж эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай асуудлыг хөндөж аймгийн төв дээрээ үндэсний хэмжээний яг энэ чиглэлийн том үзийн одоо барилгын ажлыг эхлүүлж байгаа. Энэ мэтлэнгээр бас гадаа дотоодын жуулчдыг өөрлөвгөн татах бололцоо боломж нь бүрдэх юм. Тэр улсуудаас бид хэдийн хэмжээний юм үзүүлж, хэдийн хэмжээний үйлчилгээ хүргэж чадна, тэр хэмжээгээр энэ орон нутгийн хөгжил, иргэдийн аж амьдрал дээшлэх ёстой. Ер нь бол одоо хөгжлийг харахад 2-3 зүйл байгаад байгаа мөн гэж харагдаад байдаг. Нэг нь энэ хөгжлийг тэтгсэн дид үтсүүдийн тухай асуудал байгаад байгаа юм. Аль болохоор ямарваа нэгэн төвөгшөлгүйгээр
иргэд хүрэх ёстой газраа хүрч үзэх ёстой юм а үзэж чаддаг байх ёстой. Хоёрдугаарт тухайн тэр бүс нутгууд нь энэ бизнес аж ахуй соёлын болоод нийгмийн бүхий салбарын байгууллагууд тогтвортой хөгжиж чанартай үйлчилгээ үзүүлж чаддаг тийм орчинд бүрдсэн байх ёстой гэж ингэж хараад байгаамаа. Тийм учраас энэ замыг бол би нэлээн Зуумод хотын Төв аймгийн хөгжилд нэлээн үнэтэй хувь нэмэр оруулсан ийм замын эхлэл гэж ингэж ойлгоод байгаа. Үнэхэрийн тээзүү зураг төсвийнхөө хүрээнд том бүтээн байгуулалтын ажлууд хийгдэх юм бол магадгүй энэ зам өргөсөх тухайч асуудал яригдаж мэдэх юм гэж би бол ингэж хардаг. Тийм учраас орон нутгийн удирдлагууд бас энэ замын одоо зурмс газар нутгаан орон нутгийнхаа тусгай хэрэгцээнд авч нөөцлөх тухай асуудал байхыг үгүйсэхгүй. Энэ цаашид хоёр урсгалтай ийм зам болохыг бол би үгүйсэхгүй юм байна даа гэж ингэж харж бодож яадаг гэж ингэж хэлмээр байна. Тэгэхэд энэ сайхан одоо бүтээн байгуулалтын ажлыг хийж гүйцэтгэхээр нутгийн зам компани хамт олон шалгарсан байна. Мэдээж зураг төсөв бүх юмн дээр энэ замын өөрийнх нь баригдах стандарт бүх юмнууд тавигдсан. Тийм учраас би нэгдүгээр цаг хугацааныхаа асуудалд, хоёрдугаар стандартын тагуу чанарын одоо өндөр гүйцэтгэлтэй замыг цаг хугацаанд нь ашиглалтанд оруулах тал дээр манай гүйцэтгэгч компани орон нутгийнхаа байгууллагуудтай сайн хамтарч ажиллаж гүйцэтгээрэй гэдгийг одоо бас би зориуд хэлмээр байна. Тэгээд энэ нутгийн зам компани удирдлагууд, ажилчин албан хаагчид, замчдаа ажлын их амжилтыг хүсэн ирөөж гэн гэдгийг зориуд хэлэх байна. За дараагийн нэг би хэлэх ёстой зүйл бол дулааны станцын тухай биднээс олон жил ярьж дуншицгаасан. За ер нь үндсэндээ гүйцэтгэж шалгарах төвшөндөө орчихлоо, үнэлгээ хийгдээд дуусч гэн гэдэг юм манай эрчим хүчний яамныхан сая надад мэдээлэл өгсөн. Тийм учраас энэ баруун урд чиглэлд 100 мод хотод нэлээд том бүтээн байгуулалтууд энэ онд нэлээд өрнөх нэ. Энийг нь дагаж бид бүхэн энэ аймгийн төв дээр үйл ажиллагаа явуулж байгаа бүхий л байгууллагууд, оршин сууж байгаа бүхий л иргэдийнхээ амьдрах орчин нөхцөлийг сайжруулсан ийм том одоо дэд үтсийн бүтээн байгуулалтыг хийж гэн. Энэ өөрөө иргэд өнө төрөвний хэлдэг хөгжлийг тэтгэсэн дэд үтсүүд болж хувирна гэж ингэж ойлгож байгаа. Тийм учраас манай аймгийн удирдлагууд, 100 мод сумын маань удирдлагууд орон нутг дээр хийгдж байгаа бүтээн байгуулалтын ажлуудынхаа үе шат, гүйцэтгэл энэ бүхий л зүйл дээр нь анхаарал хандуулж чанар хийс гүйцэтгэл энэ бүх юм дээр нь хяналтаа сайн тавьж бас энэ улсуудын өмнө тулгамдж байгаа асуудлууд байвал орон нутгийнхаа төвшөнд шийдвэрлэх бүхий л арга хэмжээнүүдэ цаг алдалгүй шуурхаа авч ажиллаарай. Энэ хүнд хэцүү цаг үед хэдүүлэн төлөвлөсөн ажлуудаа бүрэн хийж дуусгах явдал байгаад байгаа юм. Ингэснээрээ бид иргэдийнхээ сайн сайхан амьдрах бололцоо боломжинд тодорхой хувь нэмэр оруулж байгаамаа гэдгийг хэлмээр байна. Ингээд төв сайхан нутаг маань ирэх он жилүүдэд улам сайхан цэцэглэн хөгжиж 100 жилийнхээ ойг бүтээн байгуулалт өндөртэй өгдөхын одоо үлзийтийн өрөөлийг өргөн дэвшүүлээ. Та бүхэндээ эрүүлэнг сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Баярлалаа. Баярлалаа. Танд ажлын хүндрэл амжилтыг хүсэн ерөөё. Ингээ та бүхнийхөө өмнө Зуумд сумын засаг дарга буюу хотын захирагч Саран Гэрэл таныг баяр хүргэж үг хэлнү хэмээн хүндэтгэлийн хэсэгт хүндэтгэн өрье. За та бүхэнд энэ өдрийн мэнд өргөн дэвшүүлье. Ингээд Зуумд хот орчмын бүсийн одоо цаашдын ирээдүйн хөгжил төлөвлөлтийн талаар сая манай аймгийн удирдлагууд зачаал гишүүн хэллээ. Тэгээд энэ 2022 онд Төв аймгийн хэмжээнд нэг 113 орчим тэрбум төгрөгийн одоо хөрөнгө оруулалтын ажил хийгдэн. Тэгээд энэс манай 100 мод хотод 37.1 тэрбум төгрөгийн ажил хийгдэх юм аа. Тэгээд манай 100 мод хотод хийгдэх одоо 22 онд хийгдэх хамгийн том бүтээн байгуулалтын ажил бол энэ 100 мод хотын төвийг нисэх онгоцны буудалтай холбосон 7 км автосамын барилгын ажил байгаамаа. Тэгээ өнөөдөр хаврын бас сайхан өдөр энэ ажлын маань нээлтийн ажиллагаа албан ёсоор эхэлж байна. Тэгээ би 100 мод сумын засаг даргын тамгын газар, за иргэдийн төлөөлөгчдийн хурал, за нийт 100 мод хотын иргэдийн өмнөөс одоо энэ бүтээн байгуулалтын ажлын хөрөнгө санхүү одоо бүх асуудлыг шийдэж өгсөн улсын хурлын эрхэм гишүүн, очиргал гишүүн,
аймгийн удирдлагууд, за хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хилтэс, энэ бүх одоо ажил эхлэх нөхцөл бололцоогоор хангаж ажилласан та бүхэнд бас чин сэтгэлийн талархал илэргийлье. Энэ бүтээн байгуулалтын ажилд маань бас Андын зам гэд энэ зам барилгын ажилд одоо бас нэлээд сайн туршлагатай ийм компани шалгарсан байна. Тэгээд орон нутгийн хувьд би бас энэ ажил эхлэхийн өмнө одоо компани удирдлагуудтай уулзсан. Дотоодын худалдаа авалт, за зуун мод хотын иргэдээс бас энэ бүтээн байгуулалтын ажилд ажлын байранд одоо хүн ажилуулах, зуучлах чиглэлээр бол бас бид нэлээдгүй одоо ажилнаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгээд би сая өмнөх одоо баяр хүргэж мэнчилгээ дэвшүүлсэн улсуудад бүгдээрээ одоо энэ замын ач холбогдлын талаар дурдсан учраас би бол товчлие гэж бодож байна. За ер нь бол одоо энэ хөгжлийг тэтгсэн дэд бүтц байх юм аа гэж одоо их оновчтой томьёолоо гэж ингэж харж байгаа. Тэгээд бид энэ замын ажил эхлэхтэй холбоотой зуун мод хот дээр бид жишээлбэл одоо энэ том нисэх онгоцны буудлын хажууд байдаг сум суурин энэ газрууд дээр энэ гест хаус гэдэг одоо бид бүхэн бас гадагшаа дотгошоо явахаар мэдэндээ те гадны зочдыг аваад өөрийнхөө гэрт амраагаад хоол унд үйлчилгээ бүх юмар нэгээ үзүүлээ явдаг. Одоо бид зуун мод хотын хэмжээнд жишээлх юм бол одоо иргэдийн судалгаагаа гаргаж ийн энэ хэл мэлний сургуульд сурдаг оюутнуудыг энэ төр бас сургаж ийн ингээ аймгийн аялал жуулчлалын холбоо байгаль орчин аялал жуулчлалын газартаа энэ төр бид энэ зам орчих юм бол манай зуун мод хотын иргэд нисэх онгоцны буудлын дээрээс очиж юм цаас барьжгаад одоо хуваараа яваа энэ төр зочид мочтойг энэ төр амраагаад энд үйлчилгээ үзүүлээд явдаг ч байдаг юм уу. За бид мөн энэ мэрэгжлийн урлагийн байгууллагуудтай хамтраад за зуун мод хот дээр одоо янз бүрийн соёл урлагийн нүүдэлчдийн өв соёлыг харуулсан том ивэнтүүд хийхээр төлөвлөж байна. За мөн одоо энэ зам ашиглалтанд орохтой холбоотой зуун мод хотод үйл ажиллагаа явуулдаг энэ үйлдвэр үйлчилгээний байгууллагуудыг одоо чадахжуулах, үйлчилгээний чанарыг сайжруулах чиглэлээр бас нэлээдгүй төлөвлөж байгаа ийм ажлууд байгаамаа. Тэгээ би энэ зам бол үнэхэрийн хөгжил тэтгсэн, ялангуяа зуун мод хотын хөгжлийг тэтгсэн ийм дэд бүтцийн том хөрөнгө оруулалтын ажил байх юм аа гэдгийг бас одоо онцлон хэлхийг хүсэж байна. За ингээд та бүхэнд ажлын өндөр амжилтыг хүсье. Ерөө энэ зам маань цаг хугацаанда чанарын өндөр түвшинд одоо гүйцэтгэнэ гэдэгт бас сэтгэлтэй байна. Ингээд баярлалаа та бүхэнд. Баярлалаа. Одоо та бүхнийхээ өмнө Андын зам компани захирал Эрдэнэ Даныг баяр хүргэж үг хэлнү хэмээн хүндэтгэлийн хэсэгт хүрье. За өнөөдөр автозамын барилгын ажил эхлэх шав тавихаар энэ ёслолд оролцохоор ирсэн та бүхэндээ шав тавих баярын мэндийг хүргэе. Манай Андын зам компани 2007 онд анх байгуулагдаад одоо 15 жил автозамын барилгаар дагнан мэргэссэн хамт олон байгаа юм. Тэгэд энэ жил 2022 онд Майдар бурхны Манчир хийдийн байлтай Төвийн сайхан нутагт бүтээн байгуулалт хийх гээд оролцож байгаа да маш их баяртай байна. Төвийн сайхан нутаг Төв аймагт бид нарт холбогдох дурсамжаас иргэн сөхөл бид нар 2012 онд буюу яг 10 жилийн өмнө Төв аймгийн Жаргаланд Төв аймгийн Борнуур сумд руу тавигдах Дархан Улаанбаатар чиглэлийн замаас салсан 32 км замыг эхлүүлж хугацаанд нь үлэлгэ өгч байсан. Тийм сайхан дурсамжтай. Тэгээд замчид бид дараа нь тавьсан замаараа явход тийм ээ. Зам маань аюул ослгүй, бат бих, бүрэн сайхан байх юм бол бид нэр тэрэн дээрээ магнит хин хийж аргадаг тийм хүмүүс байгаамаа. За тэгээд энэ жил одоо улсын хурлын гишүүн Бачаар Болгоо хэлснээр тийм ээ. Дэлхийд улсад мэн тийм ээ олон хэцүү асуудлууд үүсэж байна. Эдийн засгийн болон улс төрийн энэ дунд бид нэр бас энэ замыг барих гад гэрээ байгуулад явж байгаа. Бид нар бол автозамаа бол хугацаанд нь чанартай хүлээлгэн өгнө гэсэн итгэлтэй байна. Мөн улсын хурлын гишүүд аймгийн удирдлага болон бусд хүмүүсийн шийдэл дэмжлэгтэйгээр бол амжилттай дуусгана гэдэгт бол найдаж байна.
За тэгээд би энэ замынхаа талаар давшгийн тайлбарчээ энэ төслийн талаар. Одоо бидний хойно байгаа энэ Намынгийн уулзуураас эхлээд 8 км яваад Хөшигтэн хөндөй дунд говийн уулзуур дээр очиж дуусах юм байгаа. Зам байна. Энэ хоёр уулзуураа бол өргөтгөлөөр хийнэ. А замын өргөн нь болохоор асфальт зорчих хэсэг нь 8 м өргөнтэй. Эхний 2 км нь хоёр талдаа ногоон байгууламж. А зүүнний одоо баруун гар талдаа явгооны замтай, зүүн гар талдаа дугуун замтай эхний 2 км. А цаашаа үлдсэн 6 км нь болохоор зүгээр ингээ орон нутгийн тем зам, далантай тем зам байх юм. А эхний 2 км дээр бас бүтэн гэрэлтүүлэгтэй байгаамаа. За тэгээд та бүхэндээ баярлалаа хүрэлцэн ирсэнд. Тэгээд нутгийн олон түмэн, нутгийн удирдлагын дэмжлэгийн дотор бид нэр замаа амжилттай болсон гэж найдаж байна. Баярлалаа танд ажлын амжилтыг хүсэн ерөөё. Ингээд зум одоо хүчин хөндөний шинэ нэсэх бодлын буудлын чиглэлийн авто замын шав тавих ёслолын ажиллагаанд уул ус газар дэлхийн аргадж Монзошөр хотгийн дасч орлон хийдийн лам хуургууд нам альднаа. Thank you.
Тэгээд амьяа манай. Тэгэхээр
Шавын авчултад өнөөг үү. Сад тарах